Ингээд ихтэй хоёрын бичлэг. Тавтай морил. Анхны бичлэгтэй маань тавтай морил. Одоо бид нар өөрсдөө танилцуулах юм. Өөрсдөө танилцуулж, өөрсдөө ярьж өгнө. За, энэ бол манай дүүгээс эхэлье. За, Намайг Джеки гэдэг. Би 10 настай. Тэгээд өөрөө ярьдаггүй. За, намайг бол Мики гэдэг. Би 12 настай. За, тэр одоо юуны талаар бичлэг хийвэ гэхээр өөртөө танилцуулсан нэг өдрийнхаа бичлэгийг хийж байна. За, маргааш бол шинэ жил болно. Тэгээд шинэ жилээр юу хийдгээ бас харуулна. Тэгээд Би та дараагийн бичлэгүүдээ ингээ яриад явж байгаа шүү. За, юу ч мэдүүлч бас хүлээж магадгүй шүү дээ үзэгч маань. За, тэгээд бид хоёр нөгөө нэг ингээд гахай нэг юм гахай байдаг шүү дээ. Тийм биш, авдран дотор Монгол хүн байгаа юм чинь авдран дотор мөнгө хадгалж байгаа болохоор харуулах байхгүй. За, одоо бид хоёр өөрсдийнхөө авдрыг харуулъя заяа. Тийм бичлэг бас оруулна. Өөр чинь болохоор шинэ жилийнхаа мөнгийг юу зарцуулах байгаа талаар юу аа. Тэгээд бүр яараа дүүргэснийхаа дараа болохоор тэр авдрынхаа мөнгийг тоолоод оруулаад юу авах гэж байгаа талаараа ярина. Яасан. Одоохондоо болохоор бид хоёрт mic байхгүй байгаа, анхны бичлэг болохоор сайн нэг тогтоог байгаа болохоор уучлаарай. За, бид хоёрын авдрын хэмжээ бол ялгаа байгаа маш их байгаа. Миний Ямар тийм вэ? За, ийм гоё хоёр авдар байгаа. Энэ хоёр авдар штэ. Энэ хоёр авдрыг хоёулангийн манай аавын ажлаас нэг монитор зарлаг өдөр байдаг штэ. Тэр өдөр ингээд манай аав маань ингээд хоёр хөөрхөн авдар өгсөн байгаа. Тэгээд бид хоёр том жижигээр болохоор би том авдар, манай дүүгийнх болохоор ийм жижиг авдар байгаа. Ийм жижиг хөөрхөн. Тэгээд хоёр юу хаашаа хийх гээд байгаа юм бэ? Ийшээ хийн заяа. Одоо бид хоёрт бол сая 500 төгрөгтэй 500 төгрөгөө хийцэн. Одоо тэгээд танаас чи өөртөө тэгээд энийгээ ингээ онгойлгох мөнгө авчиж гэж байгаа. Тэгэхгүй бид нар чараад явж байгаа. Ингээд явлаасан тэнцээ 500 төгрөг хийчихье. За, би нэг юм харуулчих. За, тэгээд Би ингээд таандад нэг юм заас үзүүлж байгаа. Одоо энэ нэг төмөр байгаа штэ Монголд. Манай балкон дээр үзье. Одоо энийг ингээд жоохон гоё. За, чи дараа наа өөрөө бичлэг хийхдээ анаад танилцаа. За, одоо энэ бол миний авдар маш том, бүр боддоор харуул маш том яа та. Маш том байгаа заа, энэ бараг ингээ утаа шиг хийчихээ. Бараг 10 см, 65, 20 мөр см чинь. Миний бол Ингээ нэгэ. Одоо энэ дотор шүү дээ ийм мөнгнүүд байна. Энэ цагаан юу вэ гэхээр нөгөө миний зураг юм аа. Миний багийн зураг. Өө, та хамаагүй жихүү авчихгүй. Ингээ энэ дээр тавьсан. За. За, ингээд энэ бол миний мөнгө харагдчих. За, гаргачих. Ингээд миний мөнгнүүд бол ийм чөөхөн 100 муу 50 мянга байгаа. Дунгуйч цайхан л хийсэн. Манай аав нь Нөгөө манай аав ингээд энийгээ ингээд юу аачаа нөгөө нэг өчигдөр мартсан байхгүй, өнөөдөр авчихсан байхгүй. Ямарчгийн юм тус. Одоо энийгээ ингээд авлаа. Тэгээд одоо энэ дээр бид хоёр цойж аваа, тэр та чинь цойсны түлхүүрээр онгоцсон бидтэй гэх санаа зовхон байхгүй 150 төгрөг. Бид нар болохоор цойж болохоор хаа нэгтэй нууцсан. Ээж аваар нууцсан. Тэгээд нууцсан. Тэгээд тэр цойж аваараа онгойлгочихсон. За, энэ удаа бичлэг. За, ингээд энэ удаагийн бичлэг энэ бүрээ төгслөө. Дараагийн Баярлалаа. маргааш хойш юм уу? Одоо ч Дараагийн бичлэг нөгөө нэг хүүхдүүдийн бэлэг авахтаа орж магадгүй заяа. За, баярлалаа. Like, subscribe дараа. Баярлалаа, бидний сүмжлэгээс бити сүнслээрээ гуйж шүү. За, баярлалаа. Тонхоо дарж өгөөрэй. Баярлалаа. Баярлалаа шүү.